Эхний мэдээг танилцуулъя. Аймгийн эрүүл мэндийн газрын дарга Дамдын сар өнөөдөр өөрийн хүсэлтээр ажлаас чөлөөлөгдлөө. За тэрээр эрүүл мэндийн салбарт 30 гаруй жил ажиллажээ. За түүнийг шилдэг менежер гэдгийг хамт ажиллаж байсан журмын нөхөд мэрэгжил нэгт нөхдүүд нь хэлж байгаа маа. За харин аймгийн эрүүл мэндийн газрын даргын үр гүцэтгэгчээр Мөнх Чулууны Үүрийн Баяр томилогдлоо. За тэрээр ажлаа өгч байгаа энэ цаг мөчид өнгөрсөн хугацаанд хийсэн ажлынхаа тайлан эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудаа тавилаа. За төрдөө хамт олондоо эрүүл мэндийн байгууллагын сүүн цагаан сэтгэлтэй бүх ажилтнуудтаа гар сэтгэл нийлж ихийг бүтээж ажилласан он жилүүд байсныг дурдаад, за хамтдаа сайлуулж муулуулж байсан ч төрийн ажлыг цалгардуулаагүй хоёргүй сэтгэлээр ажиллаж байсан гэдгээ онцлсан юм аа. Манай аймгийн эрүүл мэндийн байгууллага хэд хэдэн үйл ажиллагаагаараа улстай тэдүнд айнгу дотроо төрүүлж хөгжиж юм аа. Би энэ зүйлийг дэлгэрэнгүй хэлэх тайлгнах юм болцоо байх учраас товчилж цөө хэдэг үгээр хамт олондоо аймгийнхаа удирдлагуудаа мөн шинэ ажил хүлээж авч байгаа удирдлагуудаа дуулах хэмжүүтэй гэж үнэлсэн юм. Нэгдүгээр цахим мэрэгжил мэдээллийн систем бүсгэл аймагт эхэлж яг 6 жил гарсан байж байна. Бид өнөөдөр цахим мэрэгжил мэндээр бусад аймагуудаас арай түрүүнд нь яваа гэдгийг өөр зориулын дээр хүссэн. Аймгийн нэгдсэн эмнэлэг мэрэгжил мэндийн газар компьютер програмууд нь бүрэн шинжилгэлтлээ. Бүх эрүүл мэндийн байгууллагууд хоорондоо интернетийн орчинд бүрэн дүүрэн ажиллах ийм нөхцөл болцоо бүрдлээ. Ийм аймагуд өнөөдөр бас тийм ч олон биш байгаа гэдгийг хэлэх ёстой. Энэ бол та бүхний, та бидний хамтын хөдөлмөрийн үр дүн гэж бодож байна. Хоёрдугаар сумын эрүүл мэндийн байгууллагуудыг оншилгоогоор бусад аймагуудаас төрүүлж хөгжсөн. Энэ бол нэг хүний ажлын амжилт бишээ. Хамт олонны ажлын амжилтаа, үе үеийн аймгийн удирдлагуудын амжилтаа, үе үеийн улсын хөрлийн гишүүд, эрүүл мэндийн яамны дэмжлэгээ. Тэр аль ч суманд очсон бид өнөөдөр цусны ерөнхий шинжилгээг бүрэн дүрэн хийчихдэг, биохимийн шинжилгээ хийчихдэг, зүрхний цахилгаан бичлэг хийгээд нэг өндөр нарийн мэдлэгтэй биш гэхэд ерөнхийд нь уншиж чиглүүлдэг, яхон уншихгүй тавьчдаг гэх мэт олон уншлах ийм нөхцөл болцоо бүрдлээ. Энэ бол хүсэл аймгийн эрүүл мэндийн салбар иргэдийн эрүүл мэндийн төлөө, аль болохоор чиглэлгүй ажил үүсгэхийн төлөө энэ 1500 гаруй хүний хийсэн хөдөлмөрийн үр дүн гэж ингэж бодож байгаа. Өнөөдөр одоо миний одоо эрүүл мэндийн салбарын одоо энэ хариуцлагыг хүлээж авлаа. За ингээд засгийн газар, улсын хурл, аймаг орон нутгийн иргэдийн төлөөчдийн хурлаас батлагч гарсан эрүүл мэндийн зорилго зорилтуудыг манай аймгийн аймагт одоо үндэс зорилго зорилт үүсгэн үндэслэн манай аймагт одоо эрүүл иргэн эрхэм баян гэсэн 2016-аас 2000 онд хэрэгжүүлэх эрүүл мэндийн дэд хөлт хөтөлбөр боловсрогч байгаа. Удахгүй талаах энэ таамаг миний үгтэй энэ танилцваха. За манай аймагт эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа 144 байгууллага үйл ажиллагаа явуулж байна. За одоо би энэ маш богино хугацаанд энэ байгууллагуудын үйл ажиллагаатай танилцаж, энэ байгууллагуудад тулгамдж буй асуудал, дэвшилттэй тал, цаашд хэрэгжүүлэх, сайжруулах асуудлуудыг тодорхойлж, мөн орон нутгийн удирдлага, иргэд хөдөлмөрчд болон энэ эрүүл мэндийн үйл ажиллагаа явуулж байгаа эмч ажилтнуудын сандын хүсэлтийг тусгасан тодорхой бодлогыг боловсруулан дис дараата салбар нэгжүүрийн үйл ажиллагааг уялдуулан хэтийн чиглэлтэй үр дүнтэй
аймгийнхаа дэд хөтөлбөрийг та бид бүхэн хамтарч хэрэгжүүлэх болно. За ингээд та бүхэнтэйгээ цааш хамтран ажиллана. Ингээд бид бүхний энэ эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлж байгаа энэ үйл ажиллагаа маань үр дүндээ хэрэгжээсэ энэ аймгийн маань эрүүл мэндийн хүн ардын эрүүл мэнд ирүүлэнг сайн сайхан байгаасаа гэж үсвэрэё. За мөн тэрээр хэдийгээр гавьяаныхаа амралтанд гарч байгаа ч эрүүл мэндийн салбарт бэрхшээл анхаарах зүйл байгааг онцолсон. За тухайлбал эмч сувлэгч тусгай мэрэгжилтнүүд залуужиж байгаа. За тэднийг шуурхаа дадлагжуулах шаардлагатайг онцолж байсан. За мөн одоо ашиглагдж байгаа техник тоног хөөрөмжүүдийг бүрэн ашиглах. За хүн бүр ажилдаа өөр эмсэг эзэн болж ажиллах, мэдлэг мэрэгчлээ дээшлүүлэх. За эмч бүр эмнэлгийн ажилтан бүр өвчтөн үйлчлүүлэгчдэд цаг гаргадаг байх, тэднийгээ сонсдог байх. За эрүүл мэндийн байгууллагын удирдлагууд өөрийн менежмент өөрчлөх. За тодруулбал боловсронгуй болгох. За хамгийн гол нь багаар ажиллах нь чухал гэдгийг онцолсон юм а. За харин орон нутгийн удирдлагуудаа эрүүл мэндийн байгууллагын ажиллагчдын цалин эрс нэмэгдүүлэх шаардлагатай байгаа. За мөн өрхийн эрүүл мэндийн төвд анхаарч ажиллах. За эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн системд өөрчлөлт оруулах. За эмч мэрэгжилтнүүдийг гадаадд сургах зэргийг хэлсэн юм а. За түүнийг шилдэг менежер байсан гэдгийг хамт ажиллаж байсан журмын нөхөд нь онцолж байсан юм а. Байгаагаар л хүн дээ. Хүнлэг. Хүнлэг шүү. Тэндэнс даргаагаа бид нар бол одоо шилдэг удирдлагч гэж боддог. Тийм учраас дараа дараагийнх нь энэ хүнээс их юм сурах, их юм мэдэж авах, энэ хүнтэйгээ хамтран ажиллахыг хэрэгтэй гэж бодож байна да. За шинээр танилцдаж байгаа үүрэг гүйцэтгэгч Үүрийн Баярт төрийн ажил хийхэд хувийн амьдралаа мартдаг. За харахад сайхан ч хийхэд хэцүү ажил гэдгийг онцолсон юм а. За манай аймагт үндэсний 18 хөтөлбөр хэрэгждэг. За хөтөлбөрийн хэрэгжилт 90.2-оос 98% хэрэгжиж байгааг энэ үеэр аймгийн эрүүл мэндийн газрын даргасан дамдын сүрэн онцолсон юм а.